хоёр дэх хэсгийн зураг бүрж гайхалтай. Энд гурвалсан барь хөлөөсөн гоёмсыг сүйх тэр гэж өсөж, түүний өмнө нум садаг агсан морьтон сүйхний ард мөн дагалдан яваа морьтон гурвалсан байна. Дэргний бүхэх нэгэн язгууртан ирхэн залран яваг дүр дүрслэн зан төрхийн хамтад нь төөс төгөлдөр дүрсэж, үүний харахад морьтон дүргэлх амгайн булан туурэнжиний сонсдох тэргний мөр тажигнан сүйхний цацаг дэрэмж шашрын элдв чимэг зүүсгэл жингних мэт хүчтэй сэтгэл төрн. Сүг тэргний ном арал бүхэйг мордийн зугуухан хатиралд тэдгэрийг эзэмшиж яваа хүмүүсийн баятал төрх хөдлөгөн хичний уран бөгөөд амьдлаг дүрстэгдээ байна.